Улаанбаатар хотын төвөөс 24 км-ийн зайд Аргунтин амны усан ойн захад цэвэр агаар эко орчинд жаргалтай гэр бүл амралт сөүлэл байршиж байна. Манай сөүлэл нь нэг ээлжиндээ 60-80 хүн хүлээн авах хүчин чадал бүхий 40 өрөөтөгөөс гадна эмчилгээ сувилгааны өрөөнүүд, хоолны зал, фитнес өрөө, альжаал тайлах хэсэг, хүүхэд тоглуулах толомийн зал, хүнсний дэлгүүр ажиллаж байна. Манайд хүрэлцэн ирсэн гэр бүлийн гишүүн бүр өөрт тохирсон эмчилгээ сувилгаанд хамрагдах боломжтой. Том хүнд 6-8 төрлийн физик эмчилгээг эмчийн зөвлөмжийн дагуу хийгдэн. Үүнд улаан гэр бүлийн шарлах, нурууны эмчилгээний аппарат, цэгэн бариа, искра, савны хий гаргах, хэвлийн бариа, блок гаргах, бүтэн биеийн бариатай. Харин хүүхдэд мөн адил физик эмчилгээг сонголтоор хийх ба насны онцлогоос хамааран шар сүүнд оруулах, шар тосоор иллэг хийх, шүлэнд оруулах, сүүлний тосон массаж зэрэг үйлчилгээтэй. Хамрагч та нэг ортой өрөө, хоёр ортой өрөөнүүдээс сонголтоор хийх боломжтой бөгөөд өрөө бүр хувцсны үлгүүр, телевизор, хөргөгч, дотроо халуун хүйтэн ус бүхий ариун цэврийн өрөөтэй. Мөн амин дэм шин тэжээлээр баялаг хоолоор олон жилийн туршлагатай тогооч нар үйлчилж байна. Манайхыг Аргунтин даваанаас чанх уруудан жаргалтай гэр бүл амралт сувлийн самбраар зүүн иргэн 900 метр зайд байршиж байна. Утас 99-10-24-24-15-28 жаргалтай гэр бүл амралт сувлэл.